бүтээл дээр дурдсан төрийн үйлчлэгийг цахимжуулах, технологи хэрэглэх, за боловсролын салбар дахь шинжилэл хэрэгжүүлэх ажлуудыг бол дэмжиж байгаа. За түрүүн бас нөө имсүүтийн асуудлаар ярьж байна л да. Тэр холбооны бүгд найрамдах Герман улсад хэрэгжүүлж байгаа хуулийн нэгэн их судалгаа хийгээд нэг хууль өргөн барьж байгаа. Мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүд бол их амархан шийдэж болох юм билий. 200 сая төгрөг бол том дэмжлэг. Гэхдээ компаниудын дэргэд байгуулахыг л хуульчлаад өгч өстөө. Компаниудын дэргэд имсүүд байгуулнаа. Компан ганц л хариуцлага хүлээнэ. Төгсөөд гарсныхаа дараа ажилд авна. Нэгэнтээ имсүүдэд суралцагч нарыгаа сонгож шалруулж авах та өөрт хэрэгцээтэй мэрэгчлүүдээрээ том компаниуд дэргэд имсүүд байгуул. Өөр газар хуульч байгуулахгүй. Тэгээд ихтэй сургуулиудын дэргэд байгуулахгүй болох ёстой. Компани л өөрөө ажилд авдаг, оруулсан хэлсэгчтэй авдаг. Ийм хуулиар одоо шийдэх ёстой боломжууд байгаа. Энэ хуулийг өргөн барьнаа. Энийг засгийн газар дэмжих үү гэдэг залуу асуумаар байна. За хөдөлмөрийн нийгэм хамгааллын яам, боловсролын яам хоёр бол энэ хөдөлмөрийн зах зээл боловсролын эрэлт нийлүүлэлтэд хамтраа шийдэж ээжээ. Энийг олон жил ярьлаа шүү дээ. Энэ жил буюу хөдөлмөрийн зах зээл 4 жилийн дараах эрэлтээ зарлнаа. Манай геологийн инженер мэрэгчлэр тэдэн хүн 4 жилийн дараа хэрэгтэй гэдэг хөдөлмөрийн салбар эрэлтээ зарлна. 4 жилийн дараа хэрэгтэй мэрэгжилтнэ. Тэгэхээр энэ жил боловсролын салбар нийлүүлэлтээ хийнэ. Буюу ихтэй сургуулиудад мэрэгжил болгоноор ковот өгч л дөө. Тэр ковотыг нь тэр зөвлийн сантаа нь ууж өгөөд тэтгэлгийн зөвхөн тэр ковотороо явдаг болгочих. Тэгэл болоо. 4 жилийн дараа эрэлт нийлүүлэлт хоёр нийлнэ. Иймэрхүү байдлаар хамтарч ажиллаж хоёр яам болохгүй юм уу? Ингэх юм бол эн чинь ажилгүй байхгүй болчих гарцууд бол байна шүү дээ. Түүнийг нь тэр зөвлийн сантаа нь уяад өгөхө төлбөртөө нь уяад өгчихө. Наа чинь ковотынхоо дагуу яваад илүү хүн авах юм бол төлбөр мөнгөн дээр тэтгэлэг авдаггүй байдал руу шилжилж бүрэн болцоод шүү дээ. Энд дэр ямар байр суурьтай байна? Хоёрдугаар асуудал. PISA руу 2022 онд шилжих гэж байгаа юм байна. Оюуны мэдлэгийн практик хэрэглэх чадвар гэж Европт авдаг шалгалт л та. Энэ шалгалтанд энэ шалгалтыг Монгол улс хэрэгжүүлэх гэж байгаа бол дэлхийн 166 орн хэрэгжүүлж байгаа A level, AS level, Cambridge гэж шүүмжлээд байгаа нөгөөний хөтөлбөрийг хэрэгжүүлэхээс өөр гарцгүй шүү дээ. Энэ Cambridge, Memridge гэж 166 орнд хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийг эсэргүүцээд байгаа хүмүүс ч өөрсдөө Cambridge-ийн хөтөлбөртөө сургалт хүүхдэд өгдөг юм байлээ шүү дээ. Олон улсын сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ төсөв мөнгө ямар байгаа вэ? Энэ дээр бол бас салбарын сайдаас бодлого чиглэлийн сонсомоор байна. 166 орн хэрэгжүүлж байгаа. Манайс Баян Улшуун дээр 151-р сургууль энэ жил хөтөлбөр хэрэгжүүлэх ёстой. 143, 153 дээр. Улсаас мөнгө төрөг өгөхгүй болох нь арга барай зунжингаа англи хэлний сургалтыг хийж өгсөн. Багш нарын тусламжтайгаар хувийнхаа зардлаар. Одоо тэнд хэдэн лаборатори хэрэгтэй байгаа юм. Баг дунд ангид нь энэ хөтөлбөр огт хэрэгждэггүй. Ахлах ангид нь дөрвөн хичээлийг агуулгын хүрээнд дуул ангиж хоёр хэлээр монгол хэлээр агуулгын хүрээнд заахыг зөвшөөрдөг. Ийм л хөтөлбөрийг яриад байгаа шүү. Эцсийн эцэст Баян Улшуун төгссөн хүүхэд хувийн сургууль төгссөн тэр мөнгөтэй төрхтэй хүмүүсийн хүүхдүүдтэй дэлхийд дахин ирээдүйд өрсөлдөөсөө л гэж бодчих ингээд хийж байгаа шүү. Тэг шүртэмжтэй боловсрал бол олон улсын стандартад нийцсэн. Сургалтын хөтөлбөрийн магадлалын итгэмжлэг ёстой. Энд дээр төсөв мөнгө байна уу? Багшийн хөгжлийг дэмжих тухай хуулийг өнгөрсөн парламентод би батлан гаргасан. Энэ хуулийн дээр ганцхан дэвшил гарсан юм аа. Тэр бол ажлын гүйцэтгэлд үнэлсэн. Ажлын гүйцэтгэлийн үнэлгээнд суурилсан цалингийн тогтолцоо. Энэ журмыг хизээ оруулж ирэх вэ? Ажлын гүйцэтгэлийнх нь үнэлгээ буюу 5 жил болохгүйгээр зэрэг ахдаг боломжуудыг ерөнхий боловсролын сургуулиудад олгоцсон юм шүү дээ. Тэгэхээр энэ ажлын гүйцэтгэлийг нь үнэлж цалинг нь урам нэмэгдүүлэх ёстой юм аа. Тэгжиж багш нар өрсөлдөөнтэй болоод цалин үлс нэмэгдэх ёстой. Энэ журам хизээ орж ирэх вэ? Хуулийн заасан баг. За цэлүүсрүү сайд дараа нь ариун зүй сайд. Ер нь За нэгдүгээр эндрийн нэгдүгээр микрофон. Шалт гишүүний асуултанд хариулъя. Боловсролын цахим шилжилт, боловсролын салбарын үйл ажиллагаа сургалтыг цахим технологи шилжүүлэх ажлыг үе шаттайгаар засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусны дагуу хэрэгжүүлээд эхэлсэн. Бид 2020 онд багтаагаад улсын хэмжээнд төврийн аргаар сонголт хийж нийт 90 сургуулийг цахим шилжилт рүү оруулах төвшөлтийн ажлыг холбоодох төрийн бус байгууллага, хувийн хөгжлийн байгууллагуудтайгаа хамтран эхлүүлээд байна. За 2021 оны төсвийн төсөлд боловсролын цахим шилжилт зориулаад 4.1 тэрбум төгрөгийн төсвийг ол төсвлөд байна. За хөдөлмөрийн зах зээл болон эрэлттэй нийлүүлээд ихтэй сургуулиудын хөтөлбөрийн давхцлыг арилгах
чанарын сайжруулалт хийх ажлыг бол өнгөрсөн 2 сарын хугацаанд нэлээд хийж эхэллээ. За эхний ээлжинд бид нэр тухайн одоо сургуулийн үйл ажиллагаа, чанар багшлах боловсон өвчин төгсөөд яг тухайн мэрэгчлэрээ ажиллаж байгаа энэ судалгаануудыг хийгээд 20 оныхаа боловсролын зээлийн сангаас олгох санхүүжилтийг бол энэ чиглэлөөр оруулахаар ингээд сангийн яамтайгаа хамтраад ажиллаж байна. За бүх яамдуудаас салбарынх нь одоо 25 он хүртэлх хүний нөөцийн бодлогынх нь төлөвлөлт болон бодлогынх нь баримт бичгийн судалгаануудыг хийгээд биднэрт яг одоо тухайн салбартаа 2025 он хүртэл ямар одоо мэрэгчлэлтэн, ямар одоо бакалавр, магистрийн төвчний мэрэгчлэлтэн шаардлагатай байгаа судалгааг аваад дуусч байна. Энэ дээрээ үндэслээд хөдөлмөр нэмгийн хамгааллын яамтайгаа хамтраад энэ цайны сайны хэлсэн үйл ажиллагааг хэрэгжүүлэх юм аа. За чадварлаг багш арга хэмжээг хэрэгжүүлнэ гэж засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан. Энэ чадварлаг багш арга хэмжээний маань гол цөм маань сайн хэлдэг өвдөн цорилсан цалингийн тогтолцоо, өвдөн цорилсан нийгмийн баталгаатай холбоотой асуудлууд байгаа. За энэ арга хэмжээний буюу хөтөлбөрийн маань төсөл бэлэн болсон. Бид нар одоо энийг улсын хэмжээнд аймаг орон нутгаар хилцүүлгэнд оруулахад бэлэн болоод ажиллаж байна. За PSAN буюу боловсролын одоо үндэсний боловсролын чанарын тогтоодог энэ үйл ажиллагаанд Монгол улс 2022 онд одоо орхоор ингээд бэлтгэл ажиллагаа хангаа явж байна. Бид нар засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртөө бол олон улсын сургалтын хөтөлбөрийг Монголд үе шаттайгаар бол одоо одоогийн байгаа үйл ажиллагаа үе шаттайгаар бол нэмэгдүүлнэ гэж зорилт тавьсан байгаа. Энэ дээр бол 2021 оны төсвийн төсөлд бол 5.7 тэрбум төгрөгийг төсвөлөд байна. 94 арын зүйн сайд, аюулгүй арын зүйн сайд. Өсөлт. Учрал гишүүний асуултанд хариулъя. За, Германы жишээгээр компани дэргэд байгуул Өмсөд Политехникийн коллеж байгуулах энэ жишээ нь хуулиар Монгол улсад нийлцтэй байгаа. Ер нь одоо байгуулгын энэ дэргэд үйлдвэрийн дэргэд Политехникийн коллежуудыг байгуулад явж байгаа жишээнүүд ч байна. Жишээлбэл одоо Төмөр зам гэдэг ч юм уу, тийм ээ. За цаашид ер нь бол одоо энэ Нэмсүд Политехникийн коллеж Германы загварыг Монгол улсад нэвтрүүлэхэд Германы хамтын ажиллагааны байгууллага маш олон ажлуудыг Монгол улсад хийж хэрэгжүүлээд хамтраад ажиллаад явж байгаа. Ер нь Германы жишээ бол улсад хамгийн дэлхийд хамгийн сайн үнэлэгдсэн гэдэгтээ бол хэн болгон санал нийлэх үзье. Ерөнхий боловсролын сургуулиас нь авахлаа 7 8 дугаар ангиас нь авахлаад л одоо үйлдвэрчний эвлэл тухайн мэрэгжлийн холбоод нэлээдгүй идэвхтэй орж ажилладаг байгаа. Монгол улсад энийг ч гэсэн одоо сайн хөгжүүлэх хэрэгтэй. Манай яамны зүгээс мэрэгжлийн холбоодтой одоо бас их хамтын ажиллагаагаа нэлээд шин төвшөнд аваачия гэдэг дээр санал нэгдээд явж байгаа. За захиалга хөдөлмөрийн зах зээлийн одоо энэ хөдөлмөр эрхлэлтийн динамик загварыг нэвтрүүлнэ гэсэн зорилтыг дэвшүүлээд ажиллаж байна. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны одоо энэ хөдөлмөрийн харилцаанд хамаатай бүхэл тогтолцоо, дэд тогтолцоо, арга хэрэгсэл, механизм, хүчин зүйлийг бүрэн одоо тооцсон динамик загвар боловсруулах нэг чухал байгаа. За энэ дотор бол мэдээж одоо зөвхөн боловсролын яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам гэхээс илүүтэй бүхий л одоо төрийн байгууллагуудын хамтын ажиллагаа чухал. За төр хувийн хөвшлийн хамтын ажиллагаа энэ дотор нэлээд чухал байгаа учраас загвараа эхлээд нь гаргахыг системтэйгээр одоо судалгаатайгаар энэ асуудал цогцоор нь одоо хандъя гэсэн зорилтыг дэвшүүлээд явж байна. Таныг ч гэсэн хамтарч ажиллаж байгаа талархалтай байна. Баярлалаа. За учрал гүшүү тодруулна 1 минут. За тэр Баян Уушууны 151-р сургуулийг олон улсын хөтөлбөртөө болгоно гэж анх барьсан. Тэнд төсөв мөнгө байна уу? 151-ийг шийдэх үү? 143-ыг яах вэ? Гэдэг л асуултыг асуумаар байна. Төсөв мөнгө байна уу? Тэр хоёр сургууль дээр олон улсын хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилтоор анх энэ сургуулиудыг олон улсын стандартаар барьсан. Тэгээд тэр Баян Уушуунаас л нэг ирээдүйд өрсөлт өгчнөр төрөх ёстой л доо. Мундаг манлайлах залуучууд Баян Уушуунаас төрмөр байна л да. Тэгэхгүй бол энэ Баян ядуугийн ялгаа, дараг зэргийн хүүхдүүдийн ялгаа туйлдаа хүрлээ. 10 жилийн дараа өрсөлдөх ямарч боломжгүй болж байна. Тийм учраас Баян Уушуунд толгойдод аслагдсан дүүргүүдэд олон улсын хөтөлбөрийг хэрэгжүүлж, англи хэлтэй сайн мэрэгжлтэнүүдийг бэлтгэх хэрэгтэй байна. Тийм учраас юмд онцгойлж анхаарач ээ. Энд төсөв мөнгө байна уу? Цэдвсрэн сайд нэг навар. Ловгийн цэдвсрэн сайд нэг төр. Олон улсын хөтөлбөрийн сургуулийг өргөжүүлэх чиглэлээр 2020 онд
таван аймаг нийслэл зөвхөн Чингэлтэй дүүргийн нэг сургуулийг бол сонгож аваад ажиллаж ирснээрээ бид нэг сургуулийн үйл ажиллагааны хөтөлбөр батлагдсны дараа энэ сургуулийнхаа тоог өргөжүүлээ 10 болгосон. 10 болгохдоо Сонгон Найрхан дүүрэг, Баянгол дүүрэг, Хаанул дүүрэг, Багнуур гэдэг ингээд дүүргүүдийн сургуулиудыг бол авсан байгаа. Таны хамгийн эхэлж хэлсэн сургууль бол энд орсон туршилтанд орохоор бэлэн болоод явж байгаа. Тэгээд боловсролын яамны дэргэд бас яг энэ олон улсын хөтөлбөрийн сургалтыг хэрхэн яаж өргөжүүлэх вэ гэдэг зөвлөх үйлчилгээний баг ажиллаулаад эхэлсэн байгаа. Энэ баг маань бол энэ онд бол нэлээд их ажлыг бол хийж гүйцэтгэнэ. Архим гүшүүн хөрөл өдрийн булган туяа суулцсан.